Эрхэм гүшүүдээ, Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үндэсний баялагын сангийн 2024 оны төсвийн тухай хуулийн төслийн нэг дэх хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2024 оны 8 дугаар сарын 16-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 22-ны өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгэх асуудлыг хэлэлцлээ. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйл заасны дагуу улсын хурлын байнгын хороод эрхлэх асуудлынхаа хүрээнд мөн төсвийн зарлагын хяналтын дэд хороо дээрх хуулийн төслүүдийг хэлэлцэж зарчмын зөрүүтэй саналын томьёолыг олонхын дэмжлэг авсан аваагүйгээр нь бүлэглэн томьёолж санал дүгнэлтийн амт төсвийн байнгын хороонд ирүүлсэнийг тус байнгын хороо хуралдаанаараа нэгтгэн хэлэлцсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үндэсний баялагын сангийн 2024 оны төсвийн тухай хуулийн төслийг хэлэлцэхэд хуралдаанд оролцсон зарим гишүүд ажлын хэсгээс төсвийн ерөнхийлөн захирагч хооронд зардал шилжүүлэх, зарлагын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн ерөнхийлөн захирагч нарын төсвийн багцад тусгагдсан хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнд өөрчлөлт оруулах, төслийн болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэнтэй уялдуулна, төсөл зарцуулах зардалд өөрчлөлт оруулах болон найруулгын шинжтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олгох дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үндэсний баялагын сангийн 2024 оны төсвийн тухай хуулийн төслийг хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төсвийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан